Аймгийн засаг даргын 2018 оны 2 дахь удаагийн зөвлөлийн хурлаар 4 асуудал хэлэлцсэн байгаа. За нэгдүгээрт нь бол хөдөлмөрч манлаа ахмад шалгаруулах журамд нэмэлт өөрчлөлт оруулсан. За энэ журамд нэмэлт өөрчлөлт оруулахдаа бид урд нь одоо жилд 2 удаа буюу цагаан сар ахмадын баяраар ахмадаа шалгаруулж 3 хүртэл ахмадыг шалгаруулдаг гэсэн бол энэ удаа тоог нь нэмж 9 хүртэл ахмадыг шалгаруулахаар энэ журамд нэмэлт өөрчлөлт оруулсан. За энэ нь болохоор ахмадын хорооноос ирсэн хүсэлт болон за одоо бусад сумдын байгууллагуудаас ирсэн хүсэлтийг харгалзан энэ тоог ингэж нэмэгдүүлсэн байгаа. За хоёрт нь гадаад харилцаа хамтын ажиллагааны 2017 оны тайлан за 18 оны үйл ажиллагааны төлөвлөгөө батлах талаар хэлэлцсэн байгаа. За 17 оны хувьд бол гадаад харилцааны хүрээнд нэлээдгүй ажил зохион байгуулсан. За ялангуяа энэ гадаад харилцааны хүрээнд зохион байгуулсан уулзалт арга хэмжээ оролцох бүртээ хувийн хвшлийн байгууллагуудыг нэлээд оролцуулж за төр хувийн хвшил болон гадаад хамтын ажиллагаануудыг хамтран ажиллуулах хөрөнгө оруулалтыг татах энэ ажлуудыг нэлээд анхаарч ажилласан. За 17 онд аймагаас бол гадаад арга хэмжээнд 82 сая төгрөг зарцуулсан байгаа. За харин гадаадын хөрөнгө оруулалтаас 359.3 сая төгрөгийн хөрөнгө оруулалт орж ирсэн байна. За эдгээр нь ялангуяа сургалт болон одоо эрүүл мэндийн чиглэлүүдээр нэлээд хөрөнгө оруулалтууд орж ирсэн. За 18 онд мөн эдгээр сургалтууд хийгдэхээс гадна гадаад харилцааны хүрээнд одоо 17 онд хэрэгжүүлж эхлэлийн тавьсан байгаа энэ орон сууцчлуулах хөтөлбөр мөн далд хүрсний аж ахуйг дэлгэрүүлэх за дадлагчч нарыг гаргаж ажилуулах за энэ талын ажлууд болон боловсрал соёл урлагийн чиглэлэх ажлуудаа үргэлжлүүлэн хийхээр ингэж 18 оныхоо төлөвлөгөөнд тусгахаар шийдвэрлээд байна. За 3 дахь асуудал нь аймгийн 2017 оны газар зохион байгуулалтын нэгдмэл сангийн тайланд дүгнэлт өгөх ажил байсан. За энэ 2017 онд газрын нэгдмэл санд одоо 7.4 сая газар хамрагдсан байгаа. За үүнээс хөдөө аж ахуйн газар нь болохоор 75.2%, за хот тосгон суурингийн газар 1.2%, зам суурин шугам сүлжээний газар 0.6%, за ойн сан 7.6%, усан сан 0.19%, за улсын тусгай хэрэгцээний газар 15%-ийг ингээ эзэлж байна. Тэгэхээр энэ газар зохион байгуулалтын нэгдсэн төлөвлөгөөний дагуу одоо 6 суманд төсөл сонгон шалгаруулж 9 суманд одоо нээлттэй тендер буюу дуудлага худалдаагаар энэ газар борлуулж нийт 260.8 сая төгрөг төвлөрүүлсэн байна. За газрын төлбөрийн орлого бол 1 тэрбум 901.9 сая төгрөг төвлөрүүлэхээс тэрбум 968.7 сая төгрөг төвлөрүүлж 103.5% биелэлтэйгээр ингэж ажилласан байна. За дөрөвдүгээр асуудал бол төрийн одон медальд уламжлах тухай асуудал хэлэлцсэн байгаа. За энэ асуудлын хүрээнд бол нийт 7 сумаас 16 хүний материал ирсэн. За 15 хүний материалыг дэмжиж холбогдох шууд дээд гай байгууллагуудад нь хургуулсан байгаа. А нэг хүний материалыг одоо дахин судалж шалгаж үзээд одоо материал нь бүрдсэн тохиолдолд одоо дээш нь уламжлахаар ингэж шийдвэрлэсэн.